Технологи ашиглахдаа өөрсдийгөө хэрхэн хамгаалах вэ? App суулгахдаа зөвшөөрлийг нь заавал шалга. Хэрэггүй permission байвал унтраах хэрэгтэй. Өөрийн мэдээллээ хянах нь таны үүрэг. Постоо Friends Only болгож суръя. Хуурамч найзыг таньж бусдад анхааруулдаг бай. Зураггүй эсвэл бусдын зургаар хийгдсэн. Маш цөөн найзтай. Шууд чатаар эхэлж бичдэг. Ямар нэг линк илгээдэг. Нууц үг тань 1 2 3 4 5 6 7 8 бол маш эрсдэлтэй. Үсэг, тоо, тэмдэгтүүдийг хослуулж нууц үгээ бүтээх нь өөрийн мэдээллийг хамгаалж буй нэг хэлбэр. Ухаалгаар хэрэглэвэл технологи таныг хамгаална. Бод, шалга, хамгаал. Технологи ашиглан үйлдэгдэж буй гендерт суурилсан хүчирхийлэлтэй тэмцэхэд нэгдэцгээе.